цагаан сарын битүүн шиний нэгэн хоёрын гурван гэдэг гол энэ өдрүүд бол бас манай иргэд бас хөдөө ингэж явдаг ийм гол үе. Тийм учраас энэ үеэс ч гэсэн бас хөдөлгөөнийг тодорхой хэмжээгээр хязгаарлах шаардлагатай гэж ярьж байна. За улсын онцгой комиссийн хурал маргааш болно. Онцгой комиссийн хурлаар энийг баталгаажуулах уугүй юу гэдэг маргааш өглөө шийдэхээр байна. Ер нь бол автосууна болоод одоо онгоц энэ агарын тээврийг бол хязгаарлах гэж ярьж байсан. А гэхдээ тэр бол нийт зорчигчдын 10% л эзэлж байгаа. Тийм учраас нийт одоо явж байгаа тээврийн хэрэгслийн одоо 90 гаруй хувь нь бол хувийн тээврийн хэрэгслээр явж байгаа учраас энийг маргааш улсын онцгой комисс дээр онцгой комисс бүрэн эрхийнхээ хүрээнд ярилцсан шийдэе гэж тохирсон. Хот дотоод зам хөдөлгөөнийг хязгаарлахгүй. Тэгээ хэрэгжих хугацаа нь одоо шиний битүүнээс тий 3 хүртлийн. Тийм учраас хэрэгжих хугацаа нь болоогүй учраас маргааш улсын онцгой комисс шийдвэр гаргаад хөдөлгөөнийг хязгаарлахгүй гэвэл явна. Хязгаарлана гэх юм бол энэ цаашаа хүчтэй хөдөлгөөл явчихна. Одоогийн байдлаар нэр бүхий 5-6 аймгийн замыг хаах тухай санал гараад байгаа боловч маргааш хуралдах улсын онцгой комиссийн зүгээс чухам ямар хариу өгөхөөс хамаарч эцсийн шийдвэр гарах юм байна. Хэрвээ улсын онцгой комиссийн зүгээс хөдөлгөөнийг хязгаарлаж зам хаах шаардлагагүй гэж үзэх юм бол эдгээр засаг дарга нарын захирамж нь хүчингөө болох юм байна.